Сайн байна, өрхөн мөндөд үзэгчдээ. Ийхүү 10-ын үндэс компанийн дэтгэж байгаа хүрхрээ 2015-ийн тоглолт төгсгөлийнхэн шат руу орж ирж байгааг дэлгэцэн дээрээс үхэн харж байна. Алтан медалийн төлөө, мөнгөний төлөө, хүрл медалийн болцлыг хангахсан Сэлэн Крэс компанийн баг тамирчид бөмбөгөн дээр ирчихсэн зогсож байгааг үхэн харж байна. Тэдний өрсөлдөгч Эрдэнтийн хангард ногоон өмсгөлтэй байгаа Зянгийн Сэлэн Крэсийн бөмбөг аваад урагшилж эхлэхээр болж байгаа юм байна. Бөмбөгний төлөө тэмцэлдээ явагдсан За Эрдэнтийн хангардын баяр заяа бөмбөгийг 5 шугам дээрээс тоглуулад цааш нь дамжуулалтыг аж өгж байна. За Эрдэнтийн хангардын хувьд бол одоо энэ жил лигэд оролцоод бол одоо медальт байранд бол одоо шалгарч чадаагүй, ер нь онооны хувьд бол одоо хүрхээргүй болчихсон байгаа. За ингээд харин ногоон шарын өмсгөлтөд тоглож байгаа Сэлэн Крэсийн хувьд бол одоо алтан медаль уу, мөнгөн медаль уу? За эхний 3 баг бол ерөөсөө медалийнхаа болцлыг бол оноогоороо тасраад хангацсан. Тийм учраас зүгээр хин нь ямар медаль вэ гэдэг дээр бол одоо асуудал яригдана. Сэлэн Крэсийн гарт бол одоо FC Улаанбаатарын хувь заяа байгаа. Энэ тоглолтын дээр Сэлэн Крэс очих юм бол FC Улаанбаатар хүрэлтээгээ эвлэрхээс өөр аргагүй, алтыг харин энэний дараа тоглох эрчим ахгүй юу гэдэг дээр асуудал бол одоо яригдана. За Юрагийн санхүү бөмбөгийг бол одоо шидэж өглөө. Мөрөн бөмбөгөн дээр байж байна. Мөрөн мөнх бол одоо бөмбөгийг салгасан. За Эрдэнэ хоёр харагсан бол одоо дамжуулалтыг өгч байгаа юм байна. За хангардын хувьд бол одоо лигэд дөрөвдөд төрүүлж байгаа 4 удаа мөнгөн медаль, 3 удаа хүрэл медалийг хүртэж байгаа хангардынхан энэ жил бол одоо ер нь өрсөлдөгчнөр тун ширүүн байсан. За тэгээд ямар ч үсэн медальт байранд бол шалгарч чадаагүй. Гэхдээ үеийн үед хэцүү өрсөлдөгч гэдэг нь олдоо ер нь тэгээд тодорхой хэвээрэн шүү дээ. За баяр заяа. Эргээд өмгөгийг хайсан Юрагийн санхүү. Өмгөгийг атгаж гаргасан. За сайнаа ямар ч үсэн нэг тийм айхтар сүрхий гэмтэл хүртэл олдоо. Авчаагүй юм байна. За том хоёр дасгалжуулагчтай хангардын сэлгээний суудл бидэнд харагдж байна. Бацхан өдөр сэлгээд суучсан байгаа юм байна. За том хоёр дасгалжуулагч хамгийн наадтай байна. Хангард клуб бүүсэн байгуулагдсанаас хойш өнөө хүртэл бол дасгалжуулагчийн одоо жолон дээр олдоо сууж байна да. Мөрөн бөмбөг аваад яваад ороод ирсэн мөрөн дээр алдаа гаргуу хүртэл бол үгүй юм байна. За эргэл бөмбөг аваад явсан хөлдөнд мөнх насан суусан боловч бол одоо болж өгсөнгөө. За сайн харагдаад өнгөрсөн Отгон баярын хувьд бол одоо хангардын дасгалжуулагчаар энэ жил бол одоо үргэлжлүүлэн ажиллана шүү дээ. 7-р сарын шилдэг дасгалжуулагч болсон. За харин Сэлэн Крэсийн бүрэлдэхүүнд байгаа төгсөө 7 сарын шилдэг тоглогч бол одоо болчихсон. За хангардынхан булангийн цохилт. За 10 дугаартай Эрдэнэ баяр Гато булангийн цохилт гайсан мөрөглөө. Тогтлоо. За байдгүй дээ. Буцаагаад Гато дээр бөмбөг ирсэн хажуугийн шугамар гаргаж байгаа юм байна. За шинэ өргөл дасгалжуулагчтай Сэлэн Крэсийнхэн бол захирал хамгийн наадталт бол одоо сууж байгаа юм байна да. За эдний багийн хувьд бол одоо тэгэхэд энэ жил лигийн анхны медалийн болцлоо хангацсан. Өнөөдөр бол одоо баярынхын өдөр байх нь бол одоо дамжиг байхгүй. Шүүгийн дөрөвт бол одоо 3 жил үлдээд одоо медалийн оосроос бол одоо атгаад алдаж байсан баг оноогоороо одоо тасраад медаль дээр ирсэн зүгээр өнгөн ямар бай гэдгээ л асуух гэж байгаа. За тийм л тоглолт өнөөдөр ам тавих тоглолт. Одоо ёстой өөр одоо бензин шахаж үлдээгээд хэрэггүй бүгдийн тавайл дуусна. Гойдоо. Ёстой сайхан боломжийг алдлаад хаалга руу явуулч чадаагүй байсан. За ингэж бөмбөг алдагдчихж байгаа юм байна. Сэлэн Крэсийн 17 Чинбат
сэлгээгээр голцоо орж ирээд байдаг. Өнөөдөр гараанд гаргаж итгэл хүлээл гэсэн тэгээд бол одоо болж өгсөнгүй. За сэлэнгүрээсээ хэвд бол одоо хийгээ аврагд дөрөвдүгээр хооронд 3 удаа дөрөвдүгээр хооронд орсон. За хангардын хөвд бол одоо лигийн 4 удаагийн авраг 5 удаагийн мөнгөн медаль 1 удаагийн хүрэл медаль. За ингээд өнгөрсөн жил бол одоо хүрэл медаль авсан хангардынхын энэ жил ингээд онцгой медаль зэдалгүйгээр л хоцорж байх шиг байна да. Гэвч тэмцээний үндтгэд лигийн үндтгэд бол одоо хүрээд ирцгээч гисэн одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ ирцэн бол одоо тоглож байна. Энэ бол одоо Утган Баяр дасгалжуулагчийн бас зохион байгуулалт ур чадвартай холбоотой гэж миний хувьд бол одоо ойлгож байна. За дээрээс бол одоо үйлдвэрийн одоо захирлуудын нэг даваа самбуу захирал бол одоо тоглогч нараа бол одоо амралтын нөхөж лигэд тоглолж байгаа. За спорт комплексийн энэ гадаадын тамирчид бол одоо байрлаж байгаа. За ингээ 96 оноос хойш лигэд тоглож байгаа мөнхөд бөмбөгийг бол одоо тоглолтод оруулсан буруу оруулчихж байгаа юм байна. За ажгүй шугам нэрээс 2 дугаартай мөнгө тогтох. Бөмбөг тоглолтод оруулна. Эднийт ч нэг баахан мөнхүүд байдаг. Зарим нь бол одоо андуураад байдаг. Төрөн би мөнгө тогтохыг одоо мөнгө насан гэдээ хэлчихвэдэй анзна. Алтан үегийн мөрөн. Мөрөн бол одоо өчтөр асууж л үлээ нэг ханаат. Нөгөө Тайланд явсан тоглогч юу болсон байл гэж. Энэ зам мөрөн маань Серб явж хагаад тэгээ визний асуудлаас бол тент тоглохооргүй болоод эргээд бол одоо хүрээд ирсэн гэж хариулсан. Зяангд хангардагхан тоглоомдоо шилжин орлоо явлаа. Хүндлэн намжвал тэрэгтэй бол таарсан. Зя 13 дугаартай Эммануэл. Булангийн цохилт болгож байгаа юм байна. За булангийн цогцолтыг гүйцэтгэж оруулаад ирсэн сайн хүү гаргасан. Хангардынхан бол өнөөдөр сэлэнгүрээсийг бол одоо яста гайтуулна л гэж үзэж байгаа да. Энэ хоёрын хувьд бол одоо бас урдны тооцоо бол одоо ер нь байгаа бах. Би нэгэ бол одоо лигд бол одоо шүүгийн 8, шүүгийн 4 дээр бол одоо хожиж байсан, төвөг учруулж байсан. За тогтох хоёр өнөөдөр гараанд гарцсан байгаа юм байна. 10 дугаартай тэр цаашаа явж байгаа. Чин өргөл засгалжуулагчийн хүү, аа хүү хоёр одоо яг нэг дэлгэцэн дээр бол та сайн харагдаад өнгөрлөө. За мөрөн. Мөрөн. Бөмбөг алдагдсан Эрдэнэ хоёр аргач нь буцаасан. За ажгүй шугамар бол та бөмбөг гаржээ. Хангардынхаа ажгүй шугамдраас бөмбөг тоглолтод оруулж байна. Өчигдөр Монголын хөл өмгийн холбооны дээд лигэд орох эрхийн төлөөх 1-р лигийн тоглолт сумгаар ярих юм бол Жүрэ Зиндаа бол өндөрлсөн. За Эрдэнэ Ото менежертэй Континентал 1-д орсон. Мөнхөд төр мөнх тогтох алдаа гаргаж байгаа юм байна. За өнөөдөр талбайн шүүгчээр Ариун Болд бол ажиллаж байгаа. Шүүгч Ариун Болд дэлгэцэн дээр харагдаж байна. Цолгоо үлийн цохилт сайхан гүйцэтгэдэг Гату буюу Эрдэнэ хоёр өмгөн дээр ирлээ. За Эрдэнэ хоёрын намжуулалт явсан. Сэлэнгүрээсийнх нь нэг жоохон бэргээд байгаа бахта ер нь тоглолт эхэлсэн энэ нэг хэдэн минутанд бол хангардынхаа урагшаа автлаад байгаа харагдах юм. Сэлэнгүрээс дуг нь одоо алтын төлөө одоо хожил хэрэгтэй байгаад байдаг. Одоо бол хүрлийн барантын дээр байж байгаа. Хожих юм бол алтан дээр гарч ирээд эрчмийн тоглолтыг хараа суучнаа. За аврагшаа довтлогоо явсан явсан. За итгэлийг гаргаад ирсэн байгаа маань итгэл Чинбат энэ тогтох хоёр энтерг залуучууд гараад ирж дээ өнөөдөр. За ламбоны ёо тэрний орон зүгээр тэр 11 дугаартай цацралд өгчихөөс юм доо сая бол. Ламбони
За, ивент итгэгчийн хувьд бол 2000 ар талтай 2 багт хоорондоо үзэж байгаа гэж ойлгоход болно. Ногоон сарын өмсгөлтөө сэлэн хүрээсийн ивент итгэгч бол хэвлэлийн сэлэн хүрээс кампан бол захиралтай Ахин Баяр гүйцэтгэх захиралтай чин өргөл дасгалжуулагч тавагийнхан. За, хангардын хувьд бол даваа самбуу захиралтай Эрдэнэ төлөвлөр ардан зогсож байгаа. Гэхдээ эдийн засгийн хямралтай энэ үед бол зөвхөн хүссэн мөнгө нь гаргаад өгч чадахгүй байгаа ч гэсэн бас зөвхөн хэмжээнд нь бол ер нь байлгаж байгаа гэж миний хувьд бол одоо үзэж байна. Хөл өмгийнхөө төлөө багийн эзэдүүд бол одоо дунджаар бол 90 саяг бол одоо зарцуулж байгаа жилд. Я баруун зүгүүрлүү дамжуулалтыг гаргаж өгсөн. За, зүгэн шугамар бол одоо бөмбөг гарч байгаа юм байна. Алдаа гаргасан газраас өмгөө тоглолтод орууллаа гэж болдоо. Ариун бол чүүгч бол да зааж байна. За, манай тэмцээнийг бол 10 үндэс компани хэвэн тэтгэж байгаа. 100 саяын шагналын сан өнөөдөр бол эзэн дээрээ очно. 100 сая. Төрүүлэх юм бол 40 сая. 2 тоор бол 30 сая, 3 тоор бол 20 сая. Хувийн дүнгээр шилдэгүүд 2-2 саяг авна. За, энэ тоглолт бол 30 сая юу 20 сая юу гэдэг тоглолт. За, мөрөглөө сэлэнгүрээсээ хэвд бол хожлоо бол сэлэнгүрээс 30 сая дээр очлоо. Бүтлгүүтлээ бол тэгээд эвгүүдээ бол захирал бол одоо тэгээд 10 үндэс компанийнхаа хүрхрээ брендээр оролцож байгаа. Хүрхрээ шарааг бол одоо тэгээд Монгол инженерүүдийн ур ухаанаараа бол одоо бүтсэн гэж байгаа шүү дээ ерөөсөө ярих юм байхгүй. За, тэгээд эдийн засгийн хямралтай энэ үед бол бас хөлөмгөө гэсэн сэтгэлтэй үндэсний үйлдвэрлэгч 10 үндэс компаниг бол дурдахгүй байхын арга байхгүй, дурдаад зогсохгүй бүр сайн ярих хэвээр тэднийг бол. Бусад компаниуд ер нь 100 сая байтугай 10-20 саяг өгөөч гэхэд за маа хөлөмгийн төлөө өгөөдөө гэдэг нь ер нь тун цөөхөн. Тэгэхэд бол оргил захирал 100 сая. Тэгээд эн чинь зөвхөн энэ жилээр дуусахгүй. За, хаалгач бол одоо барайд авж байгаа юм байна. Өчигдөр тэр континентал төрүүлж байгаа хойтон дээдлийг тоглохоор боллоо. Багийн менежер нь бол одоо манай Eagle Television Sport-ын сэтгүүлч байсан Эрдэнэт. За, дараа нь бол одоо тэгээд Hangar City гэж сонирхчийн баг орлоо. За, тэр бол одоо менежер нь бол одоо Гамбатар Жаку гэсэн хөлөмгийн зам элэгтэй залуучууд бол одоо байж байгаа. Энэ хангарттай андуурж болохгүй. Бас Улаанбаатар хотын Hangar City гэж сонирхчих юм баг хойтон. Одоо тэгэл бараг манайд л хагас мэрэгжлийнхэн болоод дээдлийгэд орж ирэхээр боллоо доо. 10 үндэс компани бас ивент итгэжсэн. За, төрүүлээд 10 сая одоо тэнд бас их олон саяын шагналыг бол одоо гаргасан. За, энэ тоглолтын дараа болох эрчим болон дэрэнгийн тоглолт бас эрчмийн хувьд алтан медаль. Дэвид Элвиз өрхрөө 2017 лигийн хаалтын ажиллагаатай одоо шууд дамжуулах учиртай юм байнамаа. За, өнөөдөр бол одоо ч дэлхийн хөлбөмбөгт бол супер сандай. Өөр өрөөсөө ямар ч арга байхгүй. Англич, тэр германч, тэр италич, тэр испанч, тэр францд, за, ингээ Монголд супер сандай медалийн эзэд тоглох супер нэмгарэг хөлөмгийн дэлхийн нийтийг орой Английн Премьер Лигийн тайлбар дээр тэр тухай бол ярина да. За, өнөөдөр Монголд бол супер нэмгарэг боллоо гэдэг
Монгол тогсохгүй, Монгол яаж дутхгүй гэсэн шиг дэлхийн супер сайн дээр бол одоо Монгол зүү ёсоор нэмэгдэж орж ирж байна. Итгэл өмбөхтэй явж байна. Итгэл энэ итгэл Чинбат тогтох байр гэсэн залуучууд өнөөдөр маш хариуцлагатай тоглолтонд гараад ирж гисэн байж байгаа. Энэ 7 дугаар, 10 дугаар, 17 дугаартай Чинбат. За тэгээд хуудас нь отхом байр засгалжуулагчийг харуулж байна. Лиг 4 төрүүлж 5 мөнгөн медаль, 1 хүрэл медаль бүрт чонын оюуны шилдэг багаар бол тодорж байсан. За хокийн албаны ерөнхий нарийн бичгийн дарга хийдэг. Эрдэнтед бас хокийн албаа харьяалагдж байгаа. Эрдэнтийн үйлдвэр дээр алсын цохилт хийсэн. За энэ цохилтчних хүн айлгаад ахар цохилт бол биш байна. За тоглолт эхлээд 15 минутын хугацаа олдоо өнгөрж байна. Тооны харьцаа тагдгийн харьцаатай. Медалийн өнгийг шийдэх тоглолт. Хүрлийн төлөө бол гэж ярьж болохгүй. За чин өргөл. Лигэд 3 4-дүгээр байранд орчихсон. Энэ жил бол одоо ёстой төрүүлнэ гэж ирсэн. 9 дараалан 9 дөрөг дараалан хожигдоогүй гарсан цагаас хойш ганган байс. 8 сард 3 хожигдож эзнийхээ уурыг хүргэсэн. За эснээс тогтохгүй тэгээд ер нь хөгжүүн дэмжигчдийн сэтгэлийг жоохон гонсойлгосон доо. За одоо та бүхэндээ хоёр багийн статистикаас бас танилцуулъя гэж бодож байна. За энэ цохилтын дараа явсан дээр хаатла статистикийг бол 19 дугаарт Өлзөөд бүмгэн дээр ирж гисэн байж байгаа. Өлзөөд шууд хаалга руу явуулчихж байгаа юм байна. За Сэлэнгэрээс бол доо ихний 9 тоглолтод ялагдааг нь бол лигийн хамгийн шилдэг үзүүлэлт. Сэлэнгэрээс нэг тоглолтод 2.6-ыг хийж 1.1-ыг бол алдтааг. Хангард 2.9-ыг хийнэ гэдэг чинь бараг 3-ыг хийж 1.6-ыг бол алдаад байгаа. Дунджаар шүү. За Сэлэнгэрээсээ хэвд бол тэгээ сүүлийн 3 тоглолтод бол ялцсан да. Тэр 9 сарын 3 тоглолтод ялцсан, 8 сард бол ялагдсан 3 тоглолт. 9 сарын 3-т ялаад ингээд дээшээ гараад ирсэн. 8 сарын 3-т дараалал ялагдаад амьдрал амар бүрхүүг болж ирсэн ш. Анхны медалаа ер нь авч чадах нүгүй юу гэдэг дээр бүр өөртөө бол ихтгэлтэй л байсан баг. Хөндлөнгөө сарахад бол тэгэж харагдчихсан. Маш хэцүү болж ирсэн. Баярзая, Сухатрин баярзая. Ахту дөрвөлээ хангардад бол одоо тэгээд тоосоо өргөж явсан да. Өнөөдөр бадрах цай сэлгээнд бол одоо байж байгаа. За тэгээ ганзая л увсан нар бол одоо тоглоогүй байна. За үзөгчдөг бидэнд харуулж байна. За энэ ЭФС Улаанбаатарын ирцэн харагдаж байна. За тэр ер нь нэмэгдэж л орж ирэх ёстой доо одоо бол энэний дараа эрчим тоглоно. Яа Монголын хөлбөмбөгийн холбоо бол гадаад харилцаан дээр эрс шинчил хийж ажиллаж байгаа. Дотоодын уралдаан тэмцээний шагналын санг эрс нэмэгдүүлж байгаа. За өмнөх жилүүдэд шагналын сан харьцангуй бага байсан. Нэг бол одоо ер нь бүх тэмцээнүүд дээр шагналын сан нэмж байгаа. Энд ганцхан дээд лигч биш. За гадаад харилцаа гэдэг нь бол одоо тэгээд Японы өлимпийн холбоотой гэрээ байгуулчихсан, Хойд Солонгосын өлимпийн холбоотой гэрээ байгуулчихсан, Хойд Солонгост бэлтгэл сургууль хийх нөхцөл бололцоогоор хангагдж байгаа. Тэнд материаллаг бааз бэлэн байгаа. Бас хямдхан. За Японоос бол эмгэгтэй засгалжуулагч ирэхээр болохын зэрэгцээгээр олон сургалт семинарт бол одоо манай засгалжуулагч шүүгч тоглогч нар бол одоо тийшээ явах боломж болцоотой болсон. 11 сард Азийн футзалын авраг шалгаруулах тэмцээн Улаанбаатарт болох гэж байна. Буян тухайн спорт залыг засч байгаа шалын яг стандартад нийцүүлж байна.
Өдөмгүй холбооны ерөнхийлөгч Ганбаатар Зүүн Азийн өдөмгүй холбооны өдөрлөх зөвлөлд орчлоо гүйцэтгэх хороонд шижир бол Азийн ерөнхий нарийн бичгийн дарга үлзий хүүгийн шижир Азийн өдөмгүй холбооны хөгжлийн хорооны гишүүн болчлоо. Гадаад харилцааны маралчингоо бас одоо өдөмгүй холбооны одоо нөгөө байнгын нэг хорооны олддог гишүүн болсон. За ингээд олуулаа бас тэр гүйцэтгэх хороо гүйцэтгэх зөвлөлд ороод байна гэдэг бол одоо Монголд ер нь их л хэрэгтэйгээр иргэндэ. За дамжуулалтыг аж өгсөн гойдлоо мөнх тогтох. За ЭВШ Улаанбаатар сая хожлыг авснаар 33 оноотой болоод яг дээр нь гараад үчигчээд байж байна. Сэлэн күрээсийнхэн одоо ямар ч үсэн өөрөстэй бол тэгэл ер нь асуудлаа шийдчих нь хэрэгтэй юм байгаа. Өөр өөр хэрэг واخхгүй. За гар урсан гэж үзсэн шүүгч Ариун Болдын хөвд бол одоо хүрээгүй гэж шүглэцсэнгүй өнгөрлөө хүрээгүй гэж үзлээ. За хүндлэн дамжуулалтыг хайхаар болсон. За 1-р лигэд бол Континентал 1-р байранд орж Хангар Сити 2-р байранд орж Дээд лигэд шууд орохоор болсон бол плей-оффт тоглох баг нь Баянгол FC гэдэг баг байна. Энэ 3 баг гуруулаа 21-21 оноотой 1-р лигийн гэж байгаа шүү. Өчигдөр өндөрлсөн 1-р лигийн шилдэг мэрэгэн буучаар Шарын голын мөнгөн сүх 21 гоолтойгоор тодорсон. Баянголын насан дэргэдгээр 20 гоолтойгоор удаалсан. За одоо манай дээд лигэд бол харин Наранболд 21 гоолтой Түмэн Жаргал араас нь бол одоо удаалж яваа. За ямар ч үсэн уралтыг амжилттай гараад ирсэн хаалга руу цохилт байна уу? За Эрдэнэбаяр явсаар байгаад өөрөө алдчихлаа бөмбөгөө. За ямар нэгэн алдаа болдог гарсангүй ээ. Алсын дамжуулалтыг явууллаа. Зүүн зүгээр таяад өгсөн. За Чинбот явж ирээд тэгээ одоо хөрсөнгөө шивдээ. За тоглолтын 1-р үе бол одоо ерөнхийдөө дундаа орж байна. За юурэнгийн сайн хөө багийн ахлагч ямар медалийг авахыг хүсэж байна да? Мөнгө медаль авмаар байвал гол алдахгүй байх хэрэгтэй өнөөдөр. Өөр асуудал бол байхгүй, бусдын цаадуулчин урд чин зөвхүүлнэ гэж л үздэндээ. За өнөөдөр сэлэн гүрээсээс бол баясалангийн гард магна хуудсны улмаас оролцох боломжгүй байгаа юм байна шууд. Яа, сая бол одоо шууд хаалга маалга руу цохиж өрөөл яасан бол гэж надад бодогдоод байна юм. Зэнг 20 дугаартай Ганбаатарын төгс үер өнөөдөр бол одоо гараанд бол одоо байхгүй байгаа.
За эрдэнэ ангардын хаалсан цогцолтой хийсэн хаалга унж гэж бол дараахан чадсангүй. За эрчим 34 оноотой байгаа. Энийний дараа тоглоно сэлэнгэрээс 32 тоо байгаа. Сэлэнгэрээс хожижээж 35 болж дээр нь бичигдэн. Тэр бичигдэж байгаа явцад бол эрчим тоглолтоо хийнэ л дээ. Улаанбаатар бол тоглолт дууссан 33 оноотой одоо 2 тоо байна. Улаан FC Улаанбаатарын мэдээж хангардын төлөө балиа шигэлж байгаа нь бол гацаа байхгүй. Хангар тодчосо төгөл бид нар мөнгө медаль авна гэдэг. FC Улаанбаатар Жон Фукуда Японд тасгалжуулагчтай. Шунхлаа группийн баг байгаа. За яваад ороод ирлээ дээ хангардынхан. За Эммануэль явж чад бол түүнийг холдуулж байгаа юм байна. За Кичуку гэдэг нөхрийг бол бөмбөнд хөргсөнгөө. Гардаа байхгүй өнөөдөр сүмбэл үзэж байна да. Донорвийн лүмбэн гарав. 38 нас хүртэл үзлээ дээ. Монголын лигэд. За дамжуулалт ажиглаж ороод ирсэн. Үрхэн байсангүй. Сайн мөрөн байна. Сайн байгаа даа. Өмнөх тоглолтын дээр бүр сайн тоглосон доо. Энэ жил бол үерлж байгаа мөрөн шиг л энэ намар үзэх хэрэгтэй дээ. За болонгийн цохилтыг гүйцэтгсэн тогтоолоо буцаад хайлаа. За хаалга руу явуулсан хаасан. Бөмбөгний төлөө тэмцэлдэй. Мөрөн ай Жимбат. За мөнх товтох. Яг нэг сайхан баггүй авчиж бол да харахан чадсангүй. За дамжуулалтын тэр онцгүй л байгаад байна. Гардаа байхгүй, төгсөө байхгүй. Тэгэхээр чи одоо нэг жоохон тэмрэхүүл тоглоод байгаа юм болоо да. Арон 2 дугаартай мөнхөрд нь 21 дугаартай мөнх баяр гээд гараан тоглодог нөхдүүд ер нь л байхгүй л байна да. Сэлэнгэрээсээ хэвд бол. За хангардаас бол батцөхгүй байхгүй, мижид төрж байхгүй, хуудсны улмаас шүү. Гүртээ бөмбөгийг гаргаад ирсэн. Нэг аргалаад урагшаа явлаа. Дахиад аргалахад нь жаахан товшилт орчихгүй юу? Шүүх зарим болдоо хэвд бол үгүй гэж үзэж байна. За эргэн сэлэнгэрээсийнх нь нотлоход. За дамжуулалтаа чиг үшүү. Одоо итгэл. Итгэлтэй нэгэн сайхан цохилтыг хийх гэсэн хамгаалагч урдуур нь орцсон. Ёстой сэргэлээ авлаа да. Сая бол ер нь баг алт орчиж байгаа юм шиг болонгуудаа нөгөө тоглогч цаашаа гүөхөр нь бөмбөгөө бол да ямар ч байсан тогтоход авсан юм байна. За Эммануэль хажуугийн шугамдараас бөмбөг тоглолтонд орсон. Сайн хөдөр өмбөг өрөөд ирлээ. За. Итгэл өмбөгтөө явж байна. Харагш нь ажихсан мөнгө тогтоох. Мөрөн
За одоо нэг аргалах гэж үзнэ мөрөө наа үлзээ одоогоо дамжуулалт энэ төр гоё болсон дээ. Яй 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 яй. Чимбата чимбата чимбата. Ийм боломж олон олдхоо. Мөнгөн медалийн төлөө тоглолч шүү дээ. Мөрөнгөний дамжуулалт ёстой гоё байлаа сая. Чанги сэрүүд мөнгөд тоглолтод оруулна да. Хангардын алх сэрүүдийн үед. За тэр бол одоо тэгэд Паул Бука. Энэ Эрдэнэтийн легионер тоглогчдоос энэ Паул гэдэг нөхөрч нь одоо монголоор асуудалгүй ярьдаг юм шиг үсэн шүү. Монголд бас олон жил тоглолцож байгаа шүү байгаа. Амар төвчин бөмбөг аваад урагшаа уулдаа явлаа. Амар төвчин дамжуулалт Эрдэнэ хоёр дээр ирсэн. За, ажгүй шугамар уулдаа бөмбөг гарчээ. За, гоё доо. Угны хөвтөөхөө яваад яваад ирсэн. За хангардын 14 дугаартай нөхөр бол доо тэгэд Чинсон. За баяр заяа хүмүүс дэр иржээ. Сүхбаатарын баяр заяа. Эрдэнэ төвлөрийн автоацт бол та ажилдаг. Олон жил тоглож байна дөө Эрдэнэтэд. 2001 оноос хойш гисэн баха. Баяр заяа ах төвлөрөлө тоглож байсан. Одоо бадрах заяатайгаа үлдчихэд байж байгаа. Баяр заяа. Арай өвчтэй явчлаа. За Сүхэн Баатрын баяр заяаг бидэнд бол дарулж байна. За Эрдэнэтийн хангардын Райн Филипе гэдэг нэг Бразил тоглодог үйсэн тэгэд өнөөдөр бол тэр нөхөр тоглох боломжгүй байгаа юм байна. За Чимбат дамжуулалтаа гоё аяллаа. Тэнд гүйцдэг ба. 11 дугаартай цацрал бөмбөгөн дээр ирсэн дахиад дамжууллаа. Зүрлөө. За гар урсан гэж үзсэн болоо отон тоглолт гэсэн юм болоо. Яа бид сайн шүглдэг тасгаа явуучаар баяр заагийн гар урсан болоо гэж ойлголоо. Баяр заа бөмбөгрөө нэлээд шийдэмгий орж иржсэн. Ажгүй шугамар өмгөө гаргачлаа. Мөнхөрдний хувьд бол хоёр хуваагд хоёуланд нь мөнхөрдөн байдаг. Сэлэнгэрээсийн мөнхөрдөн өнөөдөр бол тоглолт гараанд гараагүй байна. Мөнх тогтох. За Чимбат. Чимбат дэс найсан ламбоны өрөө цаатал руу дараад явахгүй дээ. За ингэ буруутчихж байгаа юм байна. Хангардын хэрэгэ сөрөг довтлоход явсан. Дамжуул донцгүй. Онцгүйгээр ч барахгүй зүгээр айлын үнд өгчлөө. За хангардын бөмбөгөө эзэмшээд явахаар болжээ. За урагшны алсын дамжуулалтыг хайх оролдлогыг хийсэн. Торгуулын долбар ороод ирсэн Эммануэль. Эммануэль хурдхан шиг үчрийг олохгүй энэ бөмбөг гарахгүй тэр.
Яг нэгжиж өөрөө ч гэмтэж, өрөө л их ч гэмтэж одоо сүуд болно шүү дээ. За хангар дээр 12 дугаарт мөнх эрдэнэ бөмбөгийг. Тоглолт нар болно. Алсын цохилт өвтөхөн болцоо болоо явчих шиг болдгийн сая. Айгүй өвтөхөн зогсон. 14 дугаарт өлөн бөгчин Чинсон. Саяхны нэг солонгос кинон дээр Чинсон группгээ гараад байдаг шиг юм байна. Чинсон гэдэг нэртэй нөхөр. За, Сэрот. За хангар дэх нэг алдаа гаргасан гэж үзэж байгаа юм байна. За үжирээ цохилтыг гүйцэтгэхээр боллоо. Мөргөлтэй хийсэн. За урагшаа тогтлоход явсан Эрдэнэ хоёр өмбөгтэй явж байна. Эрдэнэ хоёр зүүтэй ямар ч байсан өөрөөсөө холдуул чадсан. Тоглолтыг үргэлжлүүлэх шийдвэр гаргасан Мөнхөт. Мөнхөт. 96 оны анхны лиг дээр 66 машинаар ирж исэн Мөнхөт. Өнөөдөр сайхан боломжийг алдлаа да. FC Улаанбаатар болон Эрчмийнхэн дэс тос өргөч төглөөд ялангуяа FC Улаанбаатар хүн ёстой нэг магнегийн тэнийл шахлаа да. За юм ч утсах явж утсан. Эрдэнэ хоёр дээр алдаа гарсан. 10 дугаартай алтан сүхийн Эрдэнэ хоёр Монголын шгшээг тоглодог данстай. Одоо шгшээг дараа цуглахад байх үгүй бол одоо өөрийнх нь тоглолт л мэднэ. Түүнээс биш тэр урд нь тоглож байсан. Хөлөмбөг гэдэг бол нэг урдны гавьяа тооцдгүйгээр нэг ёстой үнэхээр хэцүү дээ. Та өнөөдөр л байх ёстой хэмжээнд формонд бол байхгүй бол 2 жилийн өмнө та Криштиано Роналдо шиг байсан чинь бол хамаа байхгүй. А бусад аливаа нэгэн юм нь бол доо бас нэг урдны гавьяаг бас бодолцож үздэг. Хөлөмбөг ч ээдтэй тийм байхгүй даа зүгээр. Эрдэнэ хоёр шгшээгэд бол доо нэр нь бол байдаг. Гэхдээ онгараа шгшээг цуглахад мань хүн байх үгүй бол одоо ёстой ч төгөр юм гэж байгаа шүү.
За цаашаа бөмбөгний хооноос бол мөнх эрдэнэ явж байгаа харагдаж байна. Эрдэнэ эрт ба эмч Батсайхан тусламж үзүүлж байгаа. Ариун болд тоглолтыг урд нь үргэлжлүүлье гэж байгаа. Тоглолтын 1-р үеийн сүүлийн минут явж байгаа. За. Энэнгөр санаа ачи юу вэ? Бөмбөгийн манатад. За ямар ч үсэн дууссан. Үндсэн цаг бол дууссан. Шүүгчэр нь бараг 5 минут сунгачваа да янзан. Байдал нэг тиймэрхүү болоо сая стадион тэгж зарлаа явчих шиг болдгийн. За болонгийн цохилт. Мөнхөрдөн цохтоо. Сайн хүү хатглаа. За тоглолтын харьцаа бол тэнцээгээр дуусна гэж бол байхгүй л дээ. 2 минутын хугацааг сунгачээ. За хэрвээ тэнцээгээр дуусах юм бол за ингээд яг шугам дээр бол алдаа гаргасан учраас сайн хүүг алдаа гаргасан гэж үзэж байгаа юм байна. Тэнцээгээр дуусах юм бол FC Улаанбаатар Шилэнгүрээс 2-ын оноо олдо тэнцэж ижил 33-33 болно. Бөмбөгний зөрүүг нь харах юм бол тэгэл Шилэнгүрээс гараа явуучих юм байна. Дээр нь гараад бичгэчих юм байна. За гэхдээ тэрийн тухай бол ярих бол ерөөсө болоогүй. Эрдэнэ хоёр шууд хаалганд цогсон. Эвгүй оногдлоо одоо бөмбөгийн цайтар хаалтанд байсан. Хаалтанд байсан 19 дугаартай өлзөө одоо хувьд бол сайн болдог бөмбөгөнд оногдсон. За тэр цааталт бол энэ чин тусламж үзүүлж байна. 1919-8 энэ чин зөвлөгөө өгж байна гэж байгаа. За хангардын сэлгэний судалт дүн цай харагдаад өнгөрлөө. Эрдэнэ хоёр болонгийн цохилтыг цохилоо. За халт өрөө дэрс мөргөө гаргасан Баярзая. Баярзаагийн цохилтууч нэг таарах юм бол сүүдийн нэг шүү дээ ер нь. Аялтаа аялтаа аялтаа. За тоглолтын 1-р үе өндөрлжээ. Тоглолтын нооны харьцаа тэгдэг. Энэ тоглолт бол Монголын хөлбөмбөгийн үрхээлийн мөнгөн медалийн хувь заяа, алтан медалийн хувь заяа, хүрэл медалийн хувь заяаг шийдэх тоглолт байгаа юм аа. За ингээд 15 минутын дараагаар медалуудын хувь заяаг шийдэх тоглолтоо үргэлжлүүлэн үлэн авч үзэх болноо. Монголын хөлбөмбөгийн холбооны аль дүнсний түнш хүрхрээ. Зэг шийдэх Шилэнгүрээс улан Хангардын 2-р үе үргэлжлээ явагдаж байна. Тоглолтын оны харьцаа тэгдэгийн харьцаатай. Одоогийн байдлаар Эрчим 1-д Улаанбаатар FC 2-т Шилэнгүрээс 3-т өчгдөж байгаа. Оноо ганцхан оноогоор заагдж байгаа учраас бараг ер нь тэгж ойлгоход буруудаад байгаа юм байхгүй. Нэг хоёр онооны асуудал яригдж байгаа. Сэлэнгүрээс хожлыг авах юм бол тэгээд ямарч медаль дээр бууж болдоо болцшгүй. Дараа нь эрчмийн тоглолт явагдана. За өнөөдөр энийг бол телевиз үзэгчдэд бол одоо ёстой үнэхээр үлэг дахин хэлэхээс өөрөө ёстой арга байхгүй. Манай зарим үзэгчид тоглолтын дундаас үзэж иж магадгүй. Тийм учраас энэ ямар учиртай тоглолт болоод байгаа юм гэвэл өнөөдөр 10-ын үндэс компани ивент итгэж байгаа Монголын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулж буй Дээд лиг хүрхрээ лигийн медалийн эзэд тодорхой хаалтын ажиллагаа явагдах сүүлчийн өдөр сүүлчийн тойрог сүүлчийн тоглолтууд тэгжл ойлгоно. Та бүхэн НТВ телевизээс сувгаа үтээ солироо гэж ерөнхийсэд сайхан билгийн аль тэртээ 20 жилийн өмнө хэлдэг байсан үгийг баг хэлмээр санагтчлаа.
Сог солж юусо болохгүй. Улан бүгд дуртаад бол энэ ТВ телевизээр суугаа таруулчаал сууж байна. За хажуугаас Сэлэнгэрээсийнхэн. За чинь өргөл засгалж болох энэ жил түүхэндээ дээдлийн анхны медаль авах болжлаа хангац. Өнгө нь ямар юм бэ? Бадарчин чинь өргөл. За энэ шүү дээ. Анхны медаль Сэлэнгэрээс бол 3 удаа дөрөвдүгээр байранд харамсалтайгаар орсон. Мөрөн дамжуулалтыг давуулаа ичлээ. За шүүх шарын болттой олдоо ер нь санал зөрөөд авахшгүй байна. За арын болтын хөвд болдоо. Өөрөөхөө шийдвэрт болдоо өмч байхаас бол дарга байхгүй хангард их бөмбөг аваад. Урагш нь хайж өгсөн. За Сэлэнгэрээсийнхэн. За бөмбөгөө бас алтчлаа хангард. За Эрчим болон FC Улаанбаатарын банатууд Сэлэнгэрээсийг бол хожигдоосоо гэж бол харж байгаа. Тэр бол гарцаа байхгүй. Ямар учиртай юм гэхээр лигэд орж байгаа 9 багуудаас эхний 3 нь оноогоор тасраад бол 3-д медалийг хувааж хүртэх нь бол тодорхой болцсон. Зүгээр өнгө нь ямар вэ гэдгээл өнөөдөр бол үзэж байгаа шүү дээ. За алдаа гарсан газраас бөмбөгийн тоглолтод оруулна да. За Тхүмэр лиг 4 төрөл 5000 медаль авсан, 1 хүрэл медаль авсан, 10 медалийн эзэн энэ жил хоосон л байна. Гэхдээ ирэх жил бол бас нэг ялагдал бол ер нь том ялалтын эхлэл бол одоо болж өгдөг. Я мөрөн бөмбөгний ард ирж гисэн мөрөн дамжуулалтыг хайлаа дахиад давуулаа ичлээ. Мөрөнгийн дамжуулалтууд нэг л давж яваад байна да. Бөмбөг талбайд төв рүү ороод ирсэн. Хангардынхан баруун зүгүүрээрээ дамжуулалт ороод ирлээ. Хурж бол та хараахан дөнгөсөнгүй хэрвээ хүрсэн бол та шууд хаалгаруу явах байлаа да. Зэрван үндэс компани өнд итгэж байгаа. Шагналын сан 30 сая 20 сая гээл до мөнгө хүрэл медалийн хүлээж байгаа бол алт 40 сая аль юм бэ? Энэ асуулт нь бол Сэлэнгэрээсийнхаа хариулна. За өөрөгийн санхүү өмгүй тоглолтонд оруулна. За талбайд хөрөө явуулаад өгсөн. За ламбоны урагшны оролдуулаа гаргаад өглөө. Чинбат өмгүн дээр ирсэн Чинбатын хүндлэн намжуул сэрэд ороод авжээ. Дахиад хангардынхан сөрөг дутлагаанд явах гэж үзсэн болсонгүй. За цацрал хуралдаг өнөөдөр цацрал юу нэ харагдахгүй байгаад байгаа чинь цацрал сайн тогтох хэрэгтэй юм байгаа юм да. Алтаа гаргасан гэж үзсэн байна. Зарим болтой хувьд бол өнөөдөр бас чухал тохиолдлыг бол шүүж байгаа да. Цацрал өмгөн дээр ирж байна.
Цацрын үед бол хөлбөмбөгийн сургуульд Японд эрчмийн засаг жуулагч багтуудтай хамт явсан. Их сургуульд улмаар суралцаж, их сургуулийн багт тоглож байсан. Цацрын намжуулалт нэгэн сайхан гүн рүү н орж өгсөнгүй цацрын өөрөө араас нь явсан. Өмнөдөө хүр чадаагүй. Эммануэл, Ламбони. Хоёр өмбөгтэй явж байгаа намжуулалт дурагшаа явсан өдөө. Хоёр ёстойгоо намжуулалтыг хайсан. Шинбат. Замаар нь бол хачир орсон юм байна. Мөрөн. Мөрөнгийн намжуулалт. Яа, давтгийн даван дээр нэг юм өрөөд л алтлаа да. Цацар дарагш нь буцаачлаа. Зянгэд өргөн явуулсан итгэл. Яа мөрөн очлоо доо. Яа мөрөн гараад ирлээ дээ. Өөрийн алдаа гаргасан гэж үзэж байгаа юм байна. Өөрөө алдаа гаргасан гэж үзэж байна. За манай дээд лигэд бол 9 баг орж байгаа. Нэг нь доошоо унах, нэг нь плей-оффт тоглоно. За доошоо унах хувьд бол Соёмбын Барс Глоб тэнд тоглох уу гэдгээ бол бас үзнэ. Дэрэн эрчмийн тоглолтч бас нэг ихуд вариантын дээр бол одоо ирчээд байгаа байх шүү. За мацалаанууд бол одоо глоб тоглоно. Дэрэн 9 оноотой юм байна. Дэрэн 7 дугаар оронд орцсон. Одоо эрчимтэй тоглоно. Энд үстэй өмнө эвсүү Улаанбаатар Мазала хоёр тоглоод бол хоччихсон учраас я Мазала бол плей-оффт орохор болж байгаа маань өчигдөр бас 10 үндэс компани ивент итгэж байгаа 1-р лиг өндөрлсөн. Энэ бол дээд лиг. Өчигдөр өндөрлөдгөн 1-р лиг 1-р лигэд 10 баг орсон. Эрдэнэбат менежертэй Континентал болон Ганбаатар менежертэй Хангар Сити нар дээд лигэд шууд орохор болж Баянгол плей-офф тоглохоо. Зяа баг л урд тусгаалтлаа да. Зэн нэгдүгээр нэгдүгээр үеэр өөртөө сэлгээ ороод ирсэн шинжтэй болоо явчлаа. Зэн үгүй чүүж магадгүй юм байна. Өмнөх үе дээр энэ 25 дугаартай инхтер төр цаатал тоглоод байсан учраас камерт дуран аваад бол ер нь алдсан зураглал болон цөөхөн орж ирсэн юм байна. Ламбони бомбны ард руу дэрсэн сэлгүүрээс ихэн. Юунда? Зя хүүхэн хайд өгсөн шүү. Зя бомб шалчих шинжтэй болоо. Одоо л цохиж тогтхоороо. Цохлоо. Тогтхоорын цохилт ажгүй. Нэгдүгээр лиг дээр чи нэгдүгээр тоорог дээр тогтхоор чи амар гол оруулсан шүү. Чин оргилын хүүн. Бүлэнбүг найзуудынхаа дунд бол бөбөө нэртэй. За Улаанбаатарын унагнууд Сэлэн гүрээс 2 болдо өмнөх 7 оногт хоорондоо тулаад нэг айхтар тоглолт хийж Сэлэн гүрээс хоцсон. Зя явна. Амжуулалтыг ургасан хаяад уралдуулах гэж өгсөн нэг хамгаалагч нар найдвартай байсан байна. Хачин байдалд оруллаа да. Сэлэн гүрээс ихнийг 96 онд анхны лигэд 66 машины төвшин дээр сууж ирсэн мөнх бол
бараг 20 жилийн дараа шаху сэлэнгэрээсийн зам дээр амар тээгүүд тавилаа да мөнгөө алтуу гэж хэлсэн дээр юрагийн санху ёстой муу За тэр манай найруулагч удаашруулсан байдлаас одоо бол харуулах нь намжиггүй байхгүй. 5/25-наас хойш одоо найруулагч Бобо хөтлөгч Инкватер гүтээ манай зурглаач инженер техникийн ажилтнууд хаврын хавсраг зуны азарган бороо зуны айгам халуун намрын хүйтэн салхиг үйл ажиран дамжуулж байгаа. За нисчрээд мөргөн нэг бол одоо яамаарч үс юм дээ одоо тэгээ. Хөстө бүдүүлэг алдаа гаргалаа да. Хүүхдийн алдаа. Өөр бол одоо юу гэхгүй. Эвси Улаанбаатар ирчмийнхэн бол зүгээр магнаа нагартлаа баярлж байгаа. Гол өрсөлдөгч гол алдчих байна. Хангар Цэлэнгэрээс хоёр бол тооцоотой хоёр бахаа гэж би бодоод байна. Бизгэр зарим тоглогч нартай ярьж байхад бас нэг шүгэн дөрөвт энэ хожигдчихсэн бас тийм ихтний юунууд бол би энэ хоёрт бол тэгэхээр өнөөдөр хангардийнхэн зүгээр нэг цагаан тугаа олдоо өргөчихгүй Я сэрэд төр өмбөг үзсэн. Я зүүн жигүүрээс. Хансын цохилт байсан. Эргээ тогтхойрын цохилт байсан. За, саний тэр голын дараа сэлгээний суудлыг баярлж байгааг бол одоо бид наруулж байна. Тэр 96 он 66-гийн төвшин дээр гэж яриад байгаагийн учир нь 96 онд анх лиг үүсэн байгуулагдахад Эрдэнтеэс одоо нөгөө царсхан гэдэг баг ирж оролцоход одоо нинж компанийн захирал ганд тулаг өөрөөсөө мөнгө гаргаж Эрдэнтийн хөлөн мөнгө дуртай залуучуудыг аваад 66 хөлөглөөд тэр үед хөтөлд холиор өвчин гарцсан зам хаатсан байхад улганаар тойроод хоно үнжээ яваад замдаа фотоолкон дээр номроо модны будгаар цохоод нээлтэнд зогсоход хатаагүй байсан номерийнх нь будаг гэж бол үлгэр домог шиг яг үнэн юмыг бол ярьдаг. Энэ бол одоо Эрдэнтийн Ахмад хөлөн мөчтөний донд одоо бүр өстө үлгэр домог болсон за булан боллоо. Тэр үед бол одоо энэ саяны гол оруулдаг 11 дугаартай мөнхөт бол одоо жоохон хүүхэд одоо тэгэхээр бас багийн дунд одоо нэр дэвшигдсэн сэлгээ маягтай арайч гараанд байсан гэж би хэлэхгүй зүгээр ирж байсан. Зя булангас ороод ирсэн шүү. Баяр заяа. Баяр заяа бол 2000 оны ихэн үе. 2000 он Одоо 15-6 жилийн багт бол данстай яваа. Бид түүнд очих ороод ирлээ. Тэр айж ахгүй яасан бэ? Яа, хин нөхөр. Эрдэн цогцол бүрт чонжингаа. Байсны одоо эрг гарсангүй дээ. Өнөөдөр л хэрэгээ гаргадаг өдөр. За тэгээд
Сэлэнгэрээсээ одоо 30 минут үлдсэн. Одоо урагшаа ирүүлсэн одоо. Гэтэ одоо миний өнгөнд ортол гэж хамаагүй юм гэж юу авах дасгалжуулагчийн заавар зөвлөгөөгөө тогтно. Одоо нүдтэй тахаас л өөр аргагүй лээ. Дахиад боломжийн цохилт бол таарж байгаа юм байна. Улам болсон. Тэнцгэж сэлэн гөрөөсд бол да нааштай болоо явчих шүү. Нэгдүгээр үеийн завсарлахын өмнө би тэнцүүл яах вэ гэдэг талаар бас өвлөмөр ярьж байсан. Тэнцэх юм бол FC Улаанбаатартай нэг удаа аваад тэнцэж орж ирнэ. Бөмбөгний зөрөө оруулсан алдсныг тоолох юм бол сэлэн гөрөөс талтай байгаа. Чингэргэл засгалжуулагч Юутач болон энэ жил анхныхаа медалийг авна. Хатарчин чингэргэл. Багийн эцэн болт төр сэлгээний наатал суужилээ. Манай найруулагч харуулх байхаатай ер нь сэлэнгүрээс ирсэн. За Эрдэнтеэс болдод аваасан бол захирал мэдээж ирж амжаагүй. Ажил ихтэй байгаа нь тодорхой. Ямар нэг отон отон гэж за байгаа юм байна. За энэ дэр бол нэлээ ширүүхэн юм болсон зүгээр. Ажгүй шугамдараас өмгий тоглолт нар боллаа. Яа! Устгаартай хөлөн бөхчин. Алдаа гаргасан да. Ламбоны бөмбөгний ард ирж гисэн байж байна. Шүтээ аав итгэл хайч хүмтэй бүгөө мөн аа. За овоотаа өр. Ястаа үнэхээр нэг. Аавын хүү гэж нөгжөө нэмжсэн нар аргагүй аавын хүү. Одоо ястаа чин өргөл дасгалжуулагч вагийн эзний нүрийг хөгжөө нэмжчтэй ха нүрийг харах эрхтэй боллоо. Одоо би бол бүгөөг үл бидний ер нь. За тэр аав хүү энэ бол одоо сайхан зураг шүтээ аа. Үндэс сэтгэл хөдлөж ирэх хүмүүс үлдүүлэгчтэй нэрэ. Эний шиг сайхан юм хаа вэ? 2011 оны Лигийн пенальт дээр амар баясгалан гол хийж аав баясгалан хичнээн их баярлж ирснийг бол одоо бас манай фанатууд бол одоо ярьдаг. Ёстой л аргагүй аавын хүү ер хүндээ гээд одоо чин өргөл бол дотроо миний хүү ер хүндээ гэж одоо ууж байгаа. Дахиад цааш нь ярих юм бол ер нь ёстой хоолоо зангирж магадгүй байна да ер нь. Энэ бол бас лаз жаргалтай мөчтэй. Гүр энийг цөөхөн аавууд цөөхөн улс бол ойлгох л бах л да ер нь. Сэлэнгөөс багтсан маа. Зя сэлэнгөрөөсөөхөн сэлгээ оруулж ирэхээр болж байгаа юм байна. Одоо дугаар дээр суулгаж 14 дугаартай Калу. За наадмын дараагаар Калу болдо сэлэнгөрөөс ирсэн, ирээд гол оруулсан. Тогтны оны хэрчээ 1-1 шүү. 1-1.
За сая болтой тэр хаалганы торыг бөмбөг болзгоор сэтчхөө цаашаа гараа явж гин. Гол ороогүй юм шиг харагдсан л бах заримд нь бол. Зя бөмбөг авсан мөн хэрэггүй. Ай хоёрын номдор өгж байгаа дамжуулалтыг бас яахан хурдхан шиг явуулахгүй болохгүй. Аль нэг нь бол салгах нь бол дамжиггүй шттэ. Зэ тоглолтын дооны хэрцээ 1-1-ээр цатаа тоглолтын 2 дугаар үе дуусахад 20 минутын хугацаа олдож үлдэж байна. За хангардаас мөнхөд оруулсан бол сэлэн хүрээсээс шин өргөлийн тогтох хоёр болд оруулсан. Аврагч нуралдуулсан дамжуулалтыг хаяад өгсөн. За тогтох хоёр бөмбөн дээр ирчих үзэл байгаа. Баяр заяа та. Зя салгачтай. Сүлэн гүрээсийнхэн дамжуулалтаа хайсан. Зя амжилтсан ба. Маруу нэг заачч байгаа юм болов уу юм болов. Таван шугам зааж байна. Сайч. Зөвхөн ариун болд. Ёстой зөв явлаа та юм. Сая бол 11 өгөөд бол зүгээр арай сэрүүччихсэн баха. Гөр ингээд тоглоцсон юм одоо дээр баг. Гөр саяны 11-ийг бол удаашруулж харуулна тэр бол дамжиггүй. За удаашруул голыг удаашруулж байгаа юм байна. Тогтох хоёр. За сайхан боломж юм байна. Аа сайн бол юу болж байгаа юм бол гээд барыг дуугарч чадсангүй те. За нөгөө төрүүний унагдаг. За энэ дэр бол одоо ёстой шүүгчл мэт асуудал те. 25 анатай. Батгуур хэрэг хүлээж 9 анатай.
За эрчим 34 Эвси Улаанбаатар тоглолтод уусгцэн 33 Сэлэнгүрээс 32 Сангэ дэдлийг исэн багаас соён мен маршо доотлыг руу унаад Батурхан мазалаанууд 1-р лигийн 3 дугаар байранд орсон FC Улаанбаатартай бол 0 гэж байна. Яа явлаа. Хүмүүс гараа урдаас нь олдоё өөр өдрөсөн. Чөөс өгсөн дэмжигч нар карт гэдэг нэг хэд авчих байна. Арван үндэс компани ивент тэгш менежерүүд ирчихсэн байж байгаа харагдаж байгаа ч нөө. Ирэхээс чарга байхгүй 100 саяг бол та шагналын санд өгөх гэж байгаа улсууд ирэлгүй яах вэ? Зя энэ тоглолтын дараагаар алтан медалийн хувь зайг цэвэр шийдэх Дэрэн эрчмийн тоглолтууд болдог болно. Мөнх тогтох хөрөгч нь бөмбөгийн тоглолтнор болсон. Хараач. Ангар дээрх хөрөгчийн дамжуулалтыг өгсөн дамжуулалтыг салгаж аваад сөрөг дутлагаанд орох юм боломжтой. Баруун зүгөр дүүгөө дамжуулдаг өгсөн баруун зүгөрөөс. За Эммануэл. Тоглолтыг цааш нь үргэлжлүүлэх боломж олдсоотой юм байна. За мөнх тогтсон хүмүүс гарав. Өнөөдөр бол та тэгээд Арьтай хажууд нь байхгүй бол хүмүүс бол арай хамгаалалтыг та хариуцлал явуулсан да. Туршлага хаач 38 настай Увсан аймгаас ирсэн. Увс руугаа одоо лигээ дуусгаад уцаагаал явна да. Увсын биеийн тамир спорттой хороонд ажиллаж байгаа. Увс нутгийн засаг даргын тамгын газрын танд явах хэрэгтэй. Саний залуу Донорвын Лүмбэн гарав гэдэг. 38-та 20 жил Монголын хөл өмгийн нүрийг тахалж яваа. Залуудаа.
Сиарын бүсэс өргөсөн оролдуулсан дамжуулалтыг ажигсан. Эргээд сэлэнгэрээсийнхэн бөмбөгөө. Сиа, одоо түрүүний хайчихсан шүү дээ дамжуулалтыг. Сиа, арсан цохилт нэг явах гэсэн ээ. Болчлоо. Сайн нэг эвгүй цохилт ирэх гэсэн бас дүрчин. За, гаргаад ирэх нь үгүй юу? Бас л байсангүй. Я мөрөн өстө жинхэнэ эвгүй дамжуулалтыг нэг аяллаа да. Сайн дүрүү. Мөрөнгийн хувьд бол одоо үндсэн техник дээрээ бас үзүүлэх техник, нэмэлт техник бол ер нь сайн зүссэн шүү дээ. Гайгүй. Манай дундаа бол бөмбөгтэй харьцахад мөрөн бол ер нь их сайн шүү. Бөмбөгч болоход үндсэн техник гэж бол одоо байна. Суулж эзэмшсэн байх ёстой. Тэрэн дээр бол нэмэлтийг бол мөрөн бол тагтгүй зүссэн. Гарж ирчээд ийм дамжуулалт өгөх юм бол өөрийгөө зовоож юу гэдэг гэж явсан юм уу? За, энэ чи харин дажгүй одоо явсан. Их зориггүй байна. Түрүүний аваад ухсан ихтэй байсан юм. Чинбатын хувьд бол өөртөө итгэл нэг л жаахан тиймэрхүүл байгаад ашиг байна. Саяцгүй саний үнгийг дайраад тэмцэлдээнд орох хэрэгтэй байсан. Сүн дамжуулалтыг салгасан 10 минутын хугацаа үлдсэн. Хажуугаас өгсөн дамжуулалт ороод ирлээ. Алсын цохилт хийлээ. Улам болжээ. Жавлангийн цохилтыг гүйцэтгэх хэрэг боллоо доо. Я болонгийн цохилтыг цацрал гүйцэтгэхээр боллоо. Цацрал гүйцэтгэлээ. Я мөрөн цохлоо. Баяр заяа хаалаа. Ламбоны цохлоо. За бол цохил. Босоод ирчихсэн л байж гэн. Харахгүй шүү дээ. Энэ баг жилд 90 саяг гаргаж байгаа.
Яа, Эрдэнтэй утхан баяр дөнгөж цахи харагдаад өнгөрсөн Эрдэнтэйхэн тохилд бүүчдэх гэж байгаа. За, хайлоо, мөрөглөө! Оо, ямар амар хамгаалалттай алдаа вэ? Тэр ард одоо байгаа хүний вирус нэг цавтай хараагүй гэж үг нь мөнх Эрдэнэ хийчүүдэй амсан. За, тийм байна, 19 дугаартай мөнх Эрдэнэ хийчж байгаа юм байна. За, 7-8 минут, 10 минутын тогтоо үлдсэн дээ. За, Эрдэнэ хоёр дамжуулалтыг хайсан тэр 3. Оо, Сэлэнгэрээшийн 3-1 дор, Хангардын 3-1 дор явж байна. Яа, бөмбөгөө дагаж явсан ч хүү. За, мөрөн чар уучлаж байгаа юм байна. За, тоглолтын дооны харьцаа 2-1 болсон. Хангард 2. Аа. За, энэ тоглолт бол цэвэр мөнгө медалийн төлөө тоглолт шүү дээ. Гэхдээ цаг дуусах яагаадчгүй байна. Шүүхснэг 3-4-ийг сунгаж л таараа. Ингээд нэг 10-аад минут гэж ойлгоход болно. Ерөнхий харвар хэмжээгээр бол Чинбат өмгтөө явж байна. Чинбат хамжуулалтаа наашнайсан. Намбоны чөлөө хагаа нэмдээ байдгаа. Сэр бод сайн байлаа. Сайн уу. Хангардын алх сэр бод. За, сайн хөө, таван шугам дээрээс өмгө тоглолтонд орсон. За, бөмбөг аваад хурдлалаа да мөрөнгөө. Ээ, Ламбоны цааш нь хайчихчтай байсан да. Ламбоны нанаас нь очиж байгаа юм байна. Мөнхөд, мөхөрдөн, мөхөрдөн, өвчин удаа биш. Ээ. За, өлчий одоо явсаар байгаа тэгэхээр улан болгоод аваад ирж байгаа хэрэг байна. За, шар утс өгөр болж байна. Хангартын фаул шар утс өгчүүлээ. Тэр 5 минутын хугацаа үлдлээ дээ. Яа байтуга. За, цаг яваад байгаа. Цаг бол одоо МС Улаанбаатар мөнгө медалийн өгүүлэх. За, эрчмийн хувьд бол одоо тэгээд хэрвээ Сэлэнгэрээс өгүүлчих юм бол тэгээд эрчим шууд одоо ингээд медал бол ерөөсөө яг тодорхой бэлэн болчихоо байж байна. За, Ангардын хувьд бол 18 дугаартай тоглогч Энх Эрдэнэ талбай дээр бол одоо орж ирэхээр боллоо. За, Энх Эрдэнэ. За, баярлалаа. За, мөрөн өөрөө алдаа гаргаж байгаа юм байна. За, манай хөлбөмбөг бол одоо хүнхүү сайхан шударга сайхан өгдөг байна. Түүнээс хангардад бол одоо медалийн боломж болцоо болдоо байхгүй. Одоо ёстой бидний хилдгээр тавиад өгчүүл, тавиад өгчхөөр л үүснэ. Тэгэхэд бол
юун төлөө 1000 км замыг ирж очихдоо туулах хөлөө эрдэнтес ирсний хэрэг ямар ч үсэн медаль нэг багийг одоо ёстой гайтууллаа да дахин ороод ирсэн зя 11 метрийн дургуулын цохилт цаатсан байхад бол сайн бас нэг хөрөд очоо хэрэггүй дөө үн шиг харагдлаа надад бол бүр өнгөнд хөрсөн байж магадгүй зя Чимбат өнгөнд хөрсөнгүй Эвси Улаанбаатарын зүгээр хевтээдэл гэн ангард ихний гарахгүй шүү дээ өөрсдийнх нь медалийг одоо шийдэж байгаа юм чи. Сэлэнгэрээс хожих юм уу тэнцэх юм бол мөнгөн медальдар тэнцвэл мөнгө рүү орж ирж байгаа юм. Хожууд алт дээр ч яригдана. Тэгээ хожигдчихоор ингээ хүрл болоо хүрл чинь. Гурав медалийн өнгө бол одоо бас л сэлэнгэрээсийн гарт бол одоо байлаа да ер нь. Сүүлийн минут явж байна. Гэхдээ цаг дуусаагүй. Шүүгч бас нэг 3-4 минутыг нэмнэ. Бас учиртай. За хил дуусаагүй ахад шүүд болох гэж шүү. За хүмбэ. За болон. Болон. Ёстой сайхан шударга хөлн бүг, ёстой шударга хөлн бүг мандтгаа. Хоттын үнсэн төлөвч талбай шиг хөдөлгөөн үүсгэж байгаа. Зянгит хангардынх нь 4 минут шунгасан, хангардынхнаас медалийн хувьцаа шийдэхэр үйдсэн. Хангар цэлэнгүрээсийг л дараад өгөх юм бол тэгэл бусад медалууд байр байрандаа компьютерээр хийж байгаа юм шиг л хийчих үйсэн. Одоо энэ 3 минут гарангийн хугацаа тэнд энэ цэлэнгүрээсийнхэн суугаад байх ямар ч шаардлага байхгүй юм даа. Цаг яваад байгаа. Нөгөө тал ингээд байвал бас нэг зогсоох маань гэхдээ энэ түмбэн гараа юм шиг байна. За гол! Заата. Зумбай маань увсад очиод чир нь бараг л зүтэнд нь орохоор сайхан юм алдчихлаа да. Ганцаараа байсан саяуд. За, 1 минут өнгөрсөн баяр заяа. Талбайн төв рүү явуулсан. За. Хангардынхан мөнгөн дээр ирэхээр болж байгаа юм байна. Яа болгон цогцолтой хангардынхан гүйцэтгэхээр боллоо. Хангард 2-1 хайрцагаар алт горилж талбай дээр гарч ирсэн сэлэнгөрөөсийг хүрлийнх нь байран дээр тавьж өгөхөд хэдхэн хормын хугацаа болдог үлдээд байна. Шудраг өлөмбөг. Шудраг юм гэж бас байдгийм аа гэдгийг бол та хангардынхан болон сэлэнгүрээсийнхэн харуулж байна. Сэлэнгүрээс ч нэг янз бүрийн арга хэрэглэж медалийнхаа өнгийг солих гэж бодсонгүй ш. Тэр сайхан бай. Шууд шударгаар үзлээ. Хангардынхан ч сайхан бай. Бүр сайхан байна хангардынхан бол. Би хангардыг өчтөр бодож ирсэн. За медаль авахгүй юм чи айгүй. Нэг хэдэн хүүхэд аваад ирэх үедээ гэж бодож ирсэн. Сайхан бай. Яг отхон баяр дасгалжуулагч аргагүй нэг лигээс 10 медаль авч ирсэн дасгалжуулагч. Хорн гарсан дасгалжуулагч харагдж байна ш. За мөнхөдөг суулгалаа. Ёстой алга ташихгүй байхын арга байхгүй. Эхний голыг оруулсан 20 дахь жилдээ лигэд тоглож байгаа мөнхөд түмбэгээс ч өмнө гэж одоо ярихаар байна да ер нь.
Төмбөчин болгоо нэг шишөөгийн хатч гэдгээрээ бол то том цогтой одоо явчихж байгаа. За. Тэр Төмбөөрөө мөнгө нь аваа. Тэгээ хард тусад өвөр Төмбөө ахтаа алдалгүй явчих. Ариун болтой үед бол Төмбөө ах нэрээ загнаа ой. Чимбат. За байтгүй мөнгө цогтой. За вишин чи мөнгө цогтой нь амар төвшин. Жа, юу болох нь арай ихтэй байдгаа бүгд. За, хэдэн секунд бол дутуу байгаа. За, хожигдсан гол буруутан сайнаг үдэн харуулж байна. Бас гими юм хийсэн дээ. Гимигээр барахгүй. Үнэхээр хэрэ. Жа, өөрөө нэг юм урдаас нь гарч ирж авлаа. Дахиад харуулж чинь. Ангартай хүмүүс зүгээр инээлтэй л байж хас өөр арга байхгүй шүү дээ. За дараа нь бол одоо шууд дэрэн эрчим хоёрын тоглолт бол одоо формалны тоглолт болох нь дээ. Эрчим одоо ингээд шүгэл дугарлаа. За эрчим алтны дан авлаа. Ангартайхоо хожтоо. Ёстой сайхан нэр төртөө үздэ шудрах үзлээ бүр үзэгчтэйхээ өмнөөс баяр үргээ хангардынх нь энд нь бол медалийн вариант байгаагүй эрчмийнх нь тэр цаанаас энийгэ гарч ирж ин тэр цэнгэр өнцгөлтөө баттуулга дасгалжуулагчтай эрчим авраг боллоо хангардынх нь энийг хийлээ тэр эрчмийнх нь за батнаас нь дасгалжуулагч ирсэн энэ цэнгэр өнцгөлтөнгүүд бол эрчмийнх нь ёстой шудрах сайхан үзлээ